Таны санхүүгийн боловсролд Голомт банк. Орчин үед ихэнх улс орон ямар нэгэн албан татварыг ашиглаж байна. Татвар үргэлжид мөнгөтэй холбогдож байсангүй. Money. The ancient Chinese Эртний хятадууд шахмал цайгаар татвар төлдөг байсан бол Бразилийн Гуэрра омгийнхон гавлын ясаар татвараа тушаадаг байжээ. Shrunken heads. Trade. Хөгжлийн явцад улс орнуудын хувьд гадаад худалдаа нь татварын орлогын нийтлэг эх үүсвэр болсон бөгөөд тэд явуулын худалдаачдаас нэвтрэх хураамж, гаалийн татвар цуглуулах болсон. Later, tan Түүний дараахан иргэд харьяатуудын эзэмшиж байгаа биет зүйлс болох үл хөдлөх хөрөнгө, газар зэрэг нь засгийн газрын татвар хураагчдын гол вайн болжээ. Government tax collectors. Орлогын албан татвар нь орчин үед ихэнх улс орнуудын орлогын хамгийн том эх үүсвэр бөгөөд энэ нь харьцангуй сүүлийн үеийн нээлт. 20th century, governments were 20 дугаар зуунд засгийн газрууд батлан хамгаалах болон нийгмийн халамжийн хөтөлбөрт ихээхэн хэмжээний мөнгийг зарцуулах болсон. Энэ зардлын санхүүжилтэд дэмжлэг болгож орлогын албан татварыг хэрэглэж эхэлсэн. Employed. Орлогын албан татвар нийгэмд нэр хүндгүй болж татварын шинэ хэлбэрүүд судлагдаж эхэлсэн. Have been explored. Үүний нэг нь болох хэрэглээнд оногдуулдаг шууд татварын жишээ болох НӨАТ нь өнөөдөр нийтлэг татвар болоод байна. Нэмэгдсэн өртгийн албан татвар нь өнөөдөр нийтлэг татвар болоод байна. Дэлхийн улс орнуудад татварын түвшин өөр өөр байдаг. Америк Нэгдсэн Улсын татварын орлого нь дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь 1/3 орчим болдог бол Шведэд бараг тал хувь нь байдаг. Зарим хүмүүс бүх татварыг муу татвар гэж итгэдэг ч засгийн газрын үйл ажиллагаа олон нийтэд зориулсан бараа үйлчилгээ ямар нэг зүйлээр санхүүжигдэх шаардлагатай шүү дээ. Таны санхүүгийн боловсролд Голомт банк.